Өнөөдөр Оскар болох гээд аа яста хөл хөдлөө ихтэй байна энэ гүр. Just ahead, make a right turn on North Cannon Drive using the upcoming right lane. Би яг энэ Beverly Hills-т явж байна. Одоо Hollywood их орхон энэ хөвчлөлт одоо 40 буудлын модод буугаал суугаал нөгөө юм руу явах гал зөвхөр хөдлөө ихтэй багшгүй шүү дээ. Заа тэгээд using the right lane make a right turn on North Cannon Drive. Ороо гэхэд их сонин сайхан үйл явдал болох байх таа.